Битээр Монголд уулуурхаан тоног төхөөрөмжийн ангийг энэ бакалаврын зэрэгээр төгссөн. Тэгээд би Японд ирээд Япон хэлээр бэлтгэгдээд тэгээд өөрийнхөө мэрэгжлийн дагуу тийм хүнд механизмын ажилд орсон. Одоо ажиллаж байгаа. Тэгээд ийм компани байна гэд танилцуулга өгөөд тэгээд цуг очиж ярилцлага өгөөд тэнцсэн маа. Тэгээд яг Монголд төгссөн мэрэгжлийнхаа дагуу том механизмтэй засварын ажил хийж байгаа. За ямар ч сан компанийн талаар мэдж байгаа танилцуулга байна. Манай компани болохоор Nogata Genki гэж байгаа. Ерөнхийдөө бол одоо жишээ Монголоор бол уулуурхаан тоног төхөөрөмжгүй экскаватор, ковш бульдозер тэгээ барилга дэлгэрнэсийн одоо жишээ тоног төхөөрөмжүүд бүгдний түрээсэлдэг, зардаг. Дээрээс нь одоо жишээ засвар үйлчлэг хийдэг компани байна. Тэгээд тэр компанид одоогоор бид тэр юу хийж байна гэхээр ерөнхийдөө ямар ч одоогоор дагалдангийн одоо инженерүүдэд байгаа ямар ч мэрэгжлийнхаа дагуу юмаа сураа явж байгаа. Миний хувьд болохоор яг бас яг уулуурхаан автоинженерийн чиглэлээр сургуулаа төгсөөд Монголд яг энэ мэрэгчлэр 3 жил ажилласан гэдэг утгаараа бас ерөнхийдөө харьцангуй бас яг өөр байсан л да. Ажлыг хийхэд бас мэддэг ч гэсэн гэлээ. Гэхдээ яг нэг хүндрэлтэй зүйл нь юу вэ гэхээр миний хийх одоо чи Монгол хүний нэг хийх арга барил нэг өөр, Японы хийх арга барил нэг өөр учраас ялчгүй тэрийг суралцахаас өөр арга байхгүй болчихж байгаа. Тийм учраас одоохондоо ингээд суралцаа явж байгаа. Тэгээ Монгол-Япон хоёрын соёл бол тэсэндээ өөр институтын онцлогтой оронгод болохтар мэдээж ажилд орохын тулд Япон хэл маш их хэрэгтэй, шаардлагатай. Тийм учраас ямар мэрэгчлэр ямар ажилд орох тэр айгүй чухал. Тэрнийхээ хэрвээ ажилд орё гэж бодож байгаа бол мэрэгжлийн хэллэгийг чинь баг зэрэг бэлдэх хэрэгтэй байх гэж бодож байгаа. Тэр төгс одоо маш их дэмжлэг, маш их тус авсан шүү дээ. Тэр Кишо хотод 7 сар нэг тийм ажлын өдөрлөг маягийн зүйл болдог л та. Одоо жишээ нь баг 200-аад компани ирдэг гэх юм уу. Тэр ганцхан одоо жишээ гадаад оюутнууд зориуллаагүй Япон тэр одоо энэ Кишод амьдарч байгаа бүх оюутнууд Япон оюутнууд ч гэсэн тий. Тэгээд тийшээ тэр өдөрлөгт очиод арай явж байгаа. Тэгээд энэ Корея төвийнхөө багш нартай танилцсан тэн дээр. Тэгээ ингээ хоорондоо сайхан танилцаад тэгээ би ийм мэрэгчлээ уулуурхаан автоинженерийн чиглэлээр төгссөн. Монголд ажил хийгээд ирсэн. Тэгээ над боломж байгаа юу, шанс байгаа юу гэдэг. Тэгсэн байгаа шүү дээ. Хоёулаа энэ талаар сайн ярилцъя гэдэг. Тэгээ сургууль дээр ирж ярилцаад боломжтой ажлуудыг хайгаа. Тэгээ ерөнхийдөө нөгөө оюут бямба найзгаа бас хоёулаа нэг мэрэгжил, адилхан мэрэгжилд төгссөн учраас найзгаа бас энэ танилцуулаад тэгэл ерөнхийдөө ажилд орсон гол шалтгаан мэдээж тийм багш нар маш их дэмжиж өгсөн болохоор ажилд орсон доо маш их баярлалдаг. Корея тэ би найзтай маш их тусалтай дэмжлэг авсан. Мэдхгүй ойлгохгүй байгаа зүйлүүдээ багшаасаа ирж байнга асууж зөвлөгөө авч явж байсан. Тэгээд бичиг баримт хэрэгтэй бичиг баримт бүгдийг бүрдүүлж өгч тусалж ирсэн. Тэгээд мэдээж Японд одоо ажиллахаар зөрчсөн байгаа бол ялчгүй тэр орох гэж байгаа компанийн удирдлагуудтай ярилцлага хийдэг байна. Тэгээд бид нар ерөнхийдөө ярилцлагыг яг Карио сенсейтэй ер нь нэг 7 хоног болгоны ер нь 2 өдөр ч юм уу бэлтгэл хийдэг байсан шүү ярилцлага. Тэгээ багш маань тэн дээр ерөнхийдөө за ингэж ярилцаарай. Одоо жишээ энэ даргатай тий одоо ийм үг ашиглаарай, ингэж хэлээрэй гэд маш их зааж өгсөн л тоо. Тэгээд
ярилцлага ордог өдөр багш хүртэл бид нарт цуг авч барсан л та. Тэгээс бид нар хоёулаа орох юм бол бас хэцүү байна. Тэгээд тэр ярилцлаганд ороод ерөөдөө нэг 2 цаг орчим маш хүнд ярилцлага хийсэн. Тэр ярилцлагыг ямар ч асуудалгүй жишээ нь давж гарахад багш маань аягүй тусалсан. Маш их тусалсан. Тэгээд мэдээж багш нарынхаа ачаар, мэдээж компанийнхаа удирдлагуудынхаа ачаар яварсан. Виза авч чадсан. Тэндээ ч маш их баяртай. Сэтгэл бүр зүгээр 100% төвлөлтэй.